Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээ Монголын Эмэгтэйчүүдийн Холбооны хувьд бол энэ жил байгуулагдсан цагаас хойш 95 дахь жилийнх нь одоо ой болж байна. Тэгээ Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчууд руу ч гэсэн үйл ажиллагаа явуулахын тулд бид бас Солонгос улстай Эмэгтэйчүүдийн Холбооныхоо төлөлөгчийн газрыг байгуулсан байгаа. Тэгээ Монголын Эмэгтэйчүүдийн Холбооны Солонгос дахь Эмэгтэйчүүдийн одоо төлөлөгчийн газар маань бас тээвэр караоке төлөвлөгөөний хамт олонтой хамтарч бас сайхан одоо арга хэмжээ зохион байгуулсан төлөв их баяртай байгаа. Ер нь бол Солонгос улсад 50 гаруй мянган одоо монголчууд ажиллаж амьдардаг, 30 гаруй мянган бас эмэгтэйчүүд байдаг гэсэн юм статистик байдаг. Тэгэхээр цаашдаа бас Монголын Эмэгтэйчүүдийн Холбоо энэ Солонгост ажиллаж амьдарч байгаа эмэгтэйчүүд болон бүх хүмүүст чиглэсэн одоо нийгмийн соён гэрүүлэхөөрөө чиглэсэн үйл ажиллагаагаа бас тогтмол зохион байгуулахаар төлөвлөгөө одоо гаргаж ажиллаж байгаагийн нэг нь бас энэ ТV караоке нэвтрүүлэгтэй хамтарч нэгэн орой бас энэ монголчуудтайгаа хамт өнгөрүүлэх, монголчуудынхаа сэтгэл санааг дэмжих, монгол залуучуудынхаа одоо хоолойны ур чадварыг бас гаргах, энэ сайхан одоо их орнод урсах, гэр бүл хамт олонтойгоо бас нэг өдрийг өнгөрүүлэх ийм сайхан арга хэмжээ болж өнгөрлөө гэж ойлгож байгаа. Тэгээд 11 сарын ихээр бас энэ ТV караоке нэвтрүүлгийн хамт олонтойгоо бид бас Солонгосын аврагыг одоо шалгаруулах ийм одоо томоохон хэмжээний арга хэмжээг бас зохион байгуулахаар төлөвлөж байна. Тэгэхээр цаашдаа та бүхэн бас энэ арга хэмжээнд идэвхтэй оролцоорой гэж хүсмээр байна. Ер нь бол нийгмийн сайн сайхны төлөө бид бол нийтээрээ нэгдэж хамтарч ажиллах зайлшгүй шаардлагатай байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ ТV караоке нэвтрүүлгийн одоо энэ арга хэмжээг зохион байгуулах үеэр бид бас тухайн тэнд ажиллаж амьдарч байгаа Солонгост ажиллаж амьдарч байгаа бас иргэдэд зориулсан лекц сургалтуудыг бас зохион байгуулахаар төлөвлөж байгаамаа. Тэгээд та бүхэнд бүгдэнд нь ажлын өндөр амжилт амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Зүрхний Холбооны нэвтрүүлэг Монголын Эмэгтэйчүүдийн Холбоотой хамтран улсын баярын нэгэн сайхан дугаарыг таавд ингэж эхлэн хүргэж байна. Олон монголчуудын зүрх сэтгэлийн тэр тэмүүлэл болсон, нэгдэл болсон маргад ирдэн хүрдэг. Өнөөдрийн их улсын баярын өглөөгийн их энэ гэр бүл маргад ирдэн хүрдэг хөөр баяр хөгжин цэнгэл тоглоомыг Монголын Эмэгтэйчүүдийн Холбооны Солонгос улс дахь төлөөлөгчийн газрын энэ дайчин бүсгүүл цоглон бүсгүүч бэлэг гартал өгч байгаагаар Зүрхний Холбооны нэвтрүүлгийг их өгч байна. За сайн байна уу? Ингээд баярын сайхан өдөр та бүхэн Монголоос хүрэлцэн ирж бидний одоо энэ үйл ажиллагааг ингээд олон түмэнд маань хүргэж байгаа. Танай телевизийн хамт олонд баярлалаа. Тэгээ хүүхдийн баяр болж байгаа учраас бид нар маргал эрдэнэгээ баярлуулъя гэд ирсэн. Тэгээд маргал эрдэндээ болон ээжд нь их хүрсэн баярын мэндийг хүргэе. Тэгээд маргал эрдэндүүдээ айгүй мундаг гоё болсон байна штэ. За баярын мэнд хүргэе. Ямар мундаг юм бэ? Ста мундаг үг байна штэ. Ямар мундаг. Тэгээд маргал эрдэндүүдээ манай Монголын эмэгтэйчүүдийн холбооноос ингээд хүүхдийн баяр учраас маргал эрдэнэ хүүгэн баярлуулах гээд ингээд нэг төлөөлөл болоод жоохон гарын бэлэгтэй ирсэн юм аа. Тэгээд энийгээ бас гардуулъя. За. Хэлээрэй. Энэ бас дахиад тоглоо. Бидний ард маш олон хүн байгаа. Монголын 3 сая хүн миний дүүгийн ард ч гэсэн сэтгэлээр хамтдаа байгаа учраас сэтгэлийн тэнхтэй байгаарай. Хүүний тэгээд хурдан бүүгээ өнөөдөр ч гэсэн ангийнхан дээр авчаад тэгээд гоё тоглоо тэр мөч удахгүй тэр сайн мөч. Тэгэн тийм үү? Баярлалаа. Хурдан иргээ. Тэгвэртэй гимтнээс мундаг юм болоо. Манай маргал эрдэнэ. Энэ хэдэн хөрөө байна? Энд заач одоо харж байгаа. Энэ 2 3 чинь нэг болоод энэ 2 болчихж байгаа. Их амар. Харснаа. Чи ингээд чихрүүгөө хуруугаа ингээд хуруугаа гаргаж чадахгүй. Одоо харж гаргадаг шүү. Ваа. Амархан байгаа гэдэг.
маш сайн хийгдэж байгаа. Одоо 3 дахь өнөөдөр 3 дахь юмд орох гэж байгаа. Өнөөдрөөс. Өнөөдөр яг одоо хийгдэн гэсэн. За. Өнөөдөр баярын өдөр. Өнөөдөр өдөр хэр эхэлж байна? Маш сайхан эхэлж байна. Тий. Аягүй сайхан энергитэй маш сайхан эхэлж байна. Та бүхэн бас баярын минь хүргэх гээд би тэрийг зорио ирсэн байгаа. Тэгээд та бүхэндээс баярлалаа. Ажлын өндөр амжилттай бас хүсье. Баярлалаа. Гэрэлгээтэй ийм сайхан нэвтрүүлэг тий бэлтэж байгаа. Та бүхэндээс маш их баярлалаа. Бэлтгэхдээ бас манай хүүхдээс эхэлж, бид хоёроос эхэлж байгаад бас маш их баярлалаа. Тий. Олон монголчууд зүрх сэтгэлээрээ цуг байсан да. Одоо ч хүртэл цуг байгаа. Өшөө илүү хүүгээ сургуульд ороод зөвхөн өөрөө гүйж явах бүх монголчууд хүсэж байгаа. Тий, хүсэж байгаа. Тэгээ маш олон хүмүүс хүсэж байгаа. Тэгээд тэрний төлөө одоо зүтгэж байна. Монголчуудаа маш их баярлалаа. Баярын нөлөөсөн да. Та бүхэндээ бүгдээрэнд баярлалаа. Бүх монголчуудаа баярлалаа гэж хэлбэ. Тэ миний хүүхд одоо тий явдаг болсон байгаа. Тэ өдрөөс өдөр сайжирч байгаа. Тэ маш их баярлалаа. Бүх монголчуудаа дахиад баярлалаа гэж хэлмээр. Одоо ээж хоёрт өөр хүсэх юм юу байна? Тэгж байгаа одоо сануулгач хоёр нэг юу гэдэг. Одоо яг одоо бэлэмжлэгээ маш сайн явагдаж байгаа. Тэгээд төлбөрийнхаа 70% бүр төлсөн байгаа. Бүх монголчуудынхаа хүчин хөвөө ингээд гараасаа хөдлөөд явж байгаа маш их баяртай байгаа. Тэгээд одоо нэг 30% дээр л гацчаалаа да. Тэгээд болох байхаа одоо 2 жилийн дотор эмчилгээ юм чинь хугацаа байна гэж бол байж байгаа. Тэгээд хүүхдийн хавдрын ер нь бол ирснээ бол маш сайн багассан байгаа. Тэгээд уг нь 6 сарын 6-нд 3 дахь юм явах байсан. Тэгээд эмчлэлээр жоохон наашин татаад хүүхэд гайгүй ерөнхийдөө нэг хавдрын жижигрээд үрдэн аягүй сайн явж байгаа учраас наашин татъя гэдэг өнөөдөр хийхээр болсон байгаа. Тэгээд 7 хоногийн өмнө баг 3 дахь юмд орж байгаа. Хэмжлэгээ зөвч байгаа баяртай. Баяртай байгаа. Тий. Тэр доктор профессор манай яг хүүхдийг эмчилж байгаа юм маш баяртай бас өөрөө бас жоох эргэлзэжсэн. Тэгээ аягүй сайхан байна. Гэт өөрөө бас уран зориг ороод алхаж малхаж яхад бүр баярлалаа даа ч ингээд дэвцээд баярлалаа байдаг тий. Бид нартай хамт бас баярлж байгаа. Бүх монголчууд ер нь л хүүгийн маань сайжирч байгаа. Өдрөөс өдөр сайжирч байгаа. Дагаад аягүй сайхан баяртай байгаа. Тий. Энэ нэрчээрээ ер нь ингээд 2 жилээ маш сайхан үр дүнтэй даваад эрүүл саруулал гэдэг ер нь ихтгэлтэй байгаа. Болгоё бид хэдийгээр цөөхөн ч гэсэн ямар их олуулаа байдгийг, хүний сэтгэл ямар хязгааргүй байна. Сайш хэрэглээтэй байдаг. Зөвхөн маргад эрдэнэгүй дээрээс харж тохшиж байлаа шүү. Харин эвтэй хата хүчтэй гэж тэ манай монголчуудын одоо үг хэлэх дуртай үг байдаг. Тэгээ энийг бүр яг бодитоор харуулж чадсан. Тэгээ маш их баяртай. Одоо баярлалаа гэсэн өөр бүр гоё үг эцэст нь тулсан сайхан үг ерөөсөө орж ирэхгүй. Тэгээд ер нь бүх монголчуудаа маш их баярлалаа. Баярлсаар л байгаа гэж хэлмээр. Хүмүүсээс аюул сайхан юм урмын гоё өгнүүд аюул хэрдэг. Тэгээд энэгээр бас маш энэ гоё урмын үгээр бас сэргэж бид бас урам зориг авч урагшаа одоо тэг хүүхдийнхээ өвчний төлөө гурлаа юм зоригтой тэмцэж байгаа. Тэгээ эрүүл саруул олон гэдэг ер нь бол бат итгэлтэй байгаа. Ер нь бол сайхан гэрэлтэй эрүүл саруул сайхан гэрэлтэй ирээдүйн хүлээж байгаа гэж бодож байгаа. Баярлалаа. За баярлалаа. Сайхан Монголын читэй. Одоо би энэ улам сайжирч байна. Сайжирч байгаа. За, баярын өдөр юм чинь бүгдээрээ хүүхдүүдтэй зориулаад хоёулаа нэг дууд болчих. Чи ямар гоё юм мэдтээ. Яан жаа гүтинд. Оо яа тий гоё штэ. Баярын өдөр нэг хүн болгоод дуулдаг баг. Бүгдээрээ тэгвэл хэрвээ сайхан амьдрчин хөл бүгдээрээ дуулчихав. Тий. Чи дуу мэдхүү. Тэгвэл сайхан амьдрч байвал алгаан таш. Хэрвээ сайхан амьдрч байвал алгаан таш. Хэрвээ сайхан амьдарч байвал би вирүүгээ нэмсэглээд хэрвээ сайхан амьдарч байвал алгааташ. Хэрвээ сайхан амьдарч байвал гараин. Хэрвээ сайхан амьдарч байвал гараин. Хэрвээ сайхан амьдарч байвал би вирүүгээ нэмсэглээд хэрвээ сайхан амьдарч байвал гараин.
маргад ирдэн миний хөө тэгээ шуухан хурдан эрүүл болоод ээж аавтайгаа зүг гэр орондоо их сайхан Монголдо хэрэгтэй мундаг сайхан хүн болоорой. Ах эгч нар нь их олон монголчууд маань ах эгч нар нь тийм ирээлийг бас нэвтрүүлгээр дэмжүүлээд хөвдөө ирээж байгаа шүү. За яа. Дээрээ чамайг хайрлаж байгаа шүү. Манай компани одоо монгол хүүхдүүдэд зориулсан боловсролын контент болон бүтээгдэхүүнүүд гаргадаг. Тэгээд хамгийн анхныхаа бүтээгдэхүүн Монгол ном дээжсээс авчирлаа. Маргад ирсэн тийм. Тэгээд та бүхэндээ задлаад үзүүлээ. Ашиглахын заагаад өгье. Тэгэхгүй бол дан ганц ном биш бай. Гурван монгол ээж монгол хүүхдүүдэд зориулсан бүтээл гэж ойлгож болно. Юугаараа давуу тал вэ гэхээр бид нар гадаадад байгаа амьдарч байгаа монгол хүүхдүүдийн хувьд бол гадаад хэл алдагдсан асуудал. Монгол хэлний одоо аюултай хэмжээнд очсон тийм монгол хэлгүй хүүхдүүд маш их төрж байгааг эмзэгсэн. Одоо миний хүүхдүүд төрөлөө өөрөө тийм асуудалтай байгаа дахаар. Тэгэхээр энийг шийдвэрлэх асуудал юу вэ? Хичнээн гэр бүлдээ монгол хэлээр яриад байгаа л энэ харилцааны ярианаас цаашаа хитэрдэг юм байна. Тэрийг бид нар бас судалгаан дээр баталж авлаа. Бид нар эцэг их сургууль мужуулагчд гарын авлага гарталтанд бэлдэж өгсөн байгаа. Энэ номыг хэрхэн унших уу? Яагаад унших уу? Тэ энэ хүүхдэд энэ номоор дамжуулж ямар өгүүлэгдэх өгөх үү? Түүний дараа бүтээлч ажил буюу хэрхэн хөгжлөлтөд тоглох аргыг бид нар зааж өгсөн байгаа. За энэ үзэгний тусламжтайгаар Монгол, Солонгос, Англи гэсэн гурван хэлээр зохиолтой. За. Бяцхан хулгунуудын тооны ухааны соврал үлгэрүүд. Альберт тоглоомын паркт. За, англиар сонсъё. Mouse math books. Albert is not scared. Mouse mess suhat dunga. Ямар тоглоомн дээр төрүүл цавх вэ? Чамд маш их таалагдах болно. Үзгээрээ дараарай. Өгүүлбэрийг ихэнд дарна шүү. За. Чамд маш их таалагдах болно. Хүүгийн бие одоо маш их сайжирч байгаа. Тэгээд энэ завшааныг ашиглаад миний гэр бүлд тусалж дэмжиж байгаа нийт бүх монголчуудаа маш их баярлж байгаа шүү. Тэгээд их улсын баярыг тохиолдуулаад нийт Монголынхаа бүх ээжүүдтэй баярыг хүлээн. Ер нь одоо өдрөөр сайжирч байгаад одоо хэлэхэд маш их таатай байна. Тэгээд 100% эдгэн гэдэгт бол ер нь манай гэр бүл бүрэн итгэлтэй байгаа. Эмчнэр ер нь юу гэж байна? 100% эдгэн гэхэд бас эмчнэр ер нь бол багаар ингээд идэх магадлал одоо 40%, 50%, 60% гэдэг эмчнэрийн зүгээс нэмэгдээд явхад 100% болоход ерөөсөө аав ээжийн хичээл зүтгэл халдвар ахуулахгүй байх байдал тэгээд ерөөсөө бүхэл юм дэмжлэг тусалцаагаар ер нь 100% болно шүү гэж сануулсан. Тэгээд ер нь бол одоо байнгын маскта байнгын гараа угаахаас та ариутгаас та тийм л байгаа. Тийм ер нь бол 100% хүрнэ л гэж байгаа. Хамгийн гол нь миний Монголын үрс тий маш олон болтугай. Нэгдүгээр, хоёрдугаар эрүүл байгаасай л гэж хэлмээр байна. Сая миний хүүдээр эвтэй байхдаа хүчтэй гэдгийг харуулж чадлаа. Тийм учраас дэлхийн нийтэд тархацсан байгаа бүх монголчууд хүртэл бүгд одоо тус болсон байгаа. Бүгдээрэнд нь маш их баярлалаа. Өнөөдөр Монгол улсын бас бүгд найрамдах Солонгос улсад суугаа элчин сайдын яамн дээр Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар алдар дахин 2-р зэргийн одон гардуулах ёслолын арга хэмжээ ингээ болоод өндөрлөж байна. За энэ удаад бол анх удаага хэлийн чандах дипломат төлөлөгчийн газруудад энэхүү сайхан одонг бол ингээ гардуулж байна. Тэгээ энд нийт 6 их бол ингээд одонгоо сая авлаа. За ер нь бол Солонгост орчин сууж байгаа Монгол иргэдийн тоо бол сүүлийн жилүүд бол одоо байнга өсөн нэмэгдэж байгаа. Одоогийн байдлаар бол одоо нийт 46,000 гаруй Монгол иргэд Солонгост одоо тус тусынхаа одоо зорилго
зорилтын дагуу одоо ингээд оршин сууж байна. За үүний бол одоо нийт эрдэнтийн тэн хагас нь ер нь бол талаас жоохон дээх нь их хүн бол одоо эмэгтэйчүүд байгаа гэсэн тийм статистик байна. За тэгээд иргэддээ бас одоо төрийн үйлчлэгээг үзүүлэхийн, төрийн шуурхай үзүүлэхийн тулд одоо элчин сайдын яамны зүгээс бол одоо баггүй арга хэмжээ ажлуудыг бас аваад ажиллаж байгаа. За өнгөрсөн онд бол одоо манай элчин сайдын яамд бол 218 хос бүртгүүлсэн байдیں۔ За бас 545 хүүхэд бол одоо мэндэлсэн байгаа. За он гарснаар бол одоо 6 сарын байдлаар ч гэсэн бас энэ тоо бол ер нь буураагүй. Энэ жилийн хувьд үзэх юм бол ер нь бас өнгөрсөн онтойгоо адилхан тоо гарахаар харагдаж байна. Одоогоор бол одоо нэг 270-аад хүүхэд бас ингээд мэндэлсэн бод одоо Солонгос улсад одоо төрсэн гэсэн статистик байна. Нэгдэд бол одоогоо байх штэ бид нар чинь нэг 4-5 сар бол болж байгаа. Тэгээд энэ хугацаанд бол маш олон ажлуудыг хийлээ. Бид цалинтай юм уу те цалин авдаг эсвэл спонсортой тийм хүмүүс биш шүү дээ. Зүгээр л одоо маш их сэтгэлээрээ ээж нар маань эмэгтэйчүүд маань нийлээд хүний нутагт ингээд маш сайхан үйл ажиллагаануудыг зохион байгуулад бие биендээ туслаад хүүхдүүдэд өнөөдөр гэтэл бид нар 6 сарын 1-нд одоо хүүхдийн баяр зохион байгуулах гэж байна. Хүний нутагт те маш том талбайд маш том арга хэмжээ ирсэн бүх хүүхдүүд маань бэлэгтэй. Тэгээ өнөөдөр бас ээжүүд маань алдарт тхийн одон авлаа. Энэ бол Монгол улсаас те төр эхчүүдээ маш их хөндлөж байна гэсэн сэтгэл миний хувьд бол төрж байна. Гадаад оронд хэдийгээр амьдарч байгаа ч гэсэн төрийн ордондоо эх орондоо байгаа юм шиг те консулын газар одонгоо авч чадж байна гэдэг маань ээжүүдийг маань эхчүүдийг маань төр үнэхээр одоо тэр их нүүр их хөлбөрийг нь үнэлж чадж байна гэж би бас бахархаж байна. Тэгээд баярлалаа ээж нартаа баяр хүргэе. Хүүхдүүдтэй бас баяр хүргэе. Сайхан баярлцаагаарай. Монгол улсын засгийн газраас болсон дэлхийн монголчууд хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын ерөнхийлөгч Монголын Батбаян 5 дугаар сарын 23-ны өдрийн 1-р зэрэгээр хэлийн чандад оршин сууж буй 28 монгол хүнийг алдарт тхийн 2 дугаар зэргийн одонгоор шагнасны гүүгээр мэдүүлж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн 2019 оны 5 дугаар сарын 23-ны өдрийн 101-р зэрэгээр алдарт тхийн 2 дугаар одонгоор шагнас Монгол улсын ерөнхийлөгч Батбаян Хэдийгээр ингээд уус их орноос хол байгаа ч гэсэн ингээд ерөнхийлөгчийнхаа шагналыг авч өөрийнхөө одоо өөрийгөө шагналтаа баяртай байна. Тэгээд хайртай хүмүүстээ бүгдээнд минь төргийа. Хамгийн залуу ээж. За сайн байна минь. За баярын минь төргий. За баярлалаа. За нэр хин бэлээ? Баярчин. Батбаярын баярчин. За манай сая одон гарч авсан 6 ээжээс хамгийн залуу юм биш? Тийм ээ. 31 нас. 31. За хүүхдүүд бүгдээрээ 5 өөгөө 4 дэх маань. Оо за. Тий одонгийн охин маань. Одонгийн охин маань. 5 хүүхэдтэй. За 5 хүүхэдтэй. Оо яасан юм бэ? 3 хүү 2 охин. 3 хүү 2 охинтой. Хүүхдүүд бүгдээрээ энэ. Тийм бүгдээрээ цуг. Цэцэрлэг яасан. Тийм сургуультай байна. За. Ямар ижлээ? Одоо гэртээ байгаа хүүхдүүдтэй. Тийм. За. Оо баган дэнд биш. Тийм манай. За баяр хүргэе аавд. За. Их хүрсэн баяр сайхан хэлж штэ. Оо танаа амаргууд байна. За хамгийн залуу ээж болж байгаа юм ба штэ өнөөдөртөө бол одоо авч байгаа. Тэ. Одоо тэгэл дахиад нэг хүүхд гарахад тэгээ нэгдүгээр одоо юм ба штэ. За ямар ажил мэргэжилтэй вэ? Би сая энд магистраа төгссөн. Одоо доктор сурах гад. Доктор сурах. Тийм, сул бодолтой. За. Баярыг сайхан хэлж сайхан баярлалаа. За баярлалаа. За хүүхдүүд нь хурдан том болоод тэгээ өндөр сайхан мэргэжилтэй улс их орныхаа нэрийг сайхан иргэд болоосаа. За баярлалаа. За энэ жоох хэдэн бэ?
байна. Игээ тэр энийг гэдэг. Сайн баярлалаа. Нарлаг хорвоод жаргах бийг надад ээж минь заяасан гэлээ ухаарч гүйцээгүй гэнэсээ тэгэлэн уучин болгон тэлсэн Нэргэн Гантуя гэдэг Монголын Эмэгтэйчүүдийн Холбооны Солонгос дахь төлөлөгчийн газар хууль эрх зүйн хариуцсан тэргүүнээр ажиллаж байна. Солонгос дахь Монгол иргэдээ хууль эрх зүйн хүрээнд тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд тусалж байна. Монголчуудын маань тулгамдсан асуудал юу байдаг вэ гэхээр виз сунгах, ажлын байран дээр гэмтэх, цалингаа авч чадахгүй байх тохиолдол их байдаг. Иймэрхүү ажил дээр гол төлөвлөн ажиллаж байна да. Сайн байцгаана уу? Намайг Баярлалаа гэдэг. Би бүгд намлан Солонгос улсын Монголын Эмэгтэйчүүдийн Холбооны хосмол гэр бүл бодлого хариуцсан тэргүүлэгчийн албыг хашиж байна. Өдгөө Солонгост олон соёлт гэр бүл нь нийгмийн нэгэн салшгүй хэсэг болжээ. Гадаадд цусан Монгол эмэгтэйчүүдийн маань нийтлэг тохиолдог бэрхшээлүүдийн нэг бол соёл болон хэлний ялгаатай байдал их тулгардаг. Энэ байдалд туслахын тулд бид ая тухтай амьдрал, ажиргалтай байдлыг хангахын төлөө хичээнгүйлэн ажиллаж байна. Мөн олон соёлт гэр бүл тохиолдог нийтлэг нэг шинжүүдийн нэг бол хүүхдүүдийн хэлний бэрхшээл болон эмэгтэйчүүдийн гэр бүлийн хүчирхэлд өртөх эдгээр асуудалд бид нар туслалцаа үзүүлэх зорилготойгоор ажиллаж байна. Сайн байцгаана уу? Монголын Эмэгтэйчүүдийн Холбооны бүгд найрамдах Солонгос улс дахь төлөлөгчийн газрын гадаад харилцааны албаны хэрэглэж Батсуурын баяр жаргал байна. Төлөлөгчийн газар нь тухайн улс орондоо амьдарч байгаа эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаалах, төв холбооныхоо үйл ажиллагаа бодлогыг хэрэгжүүлэх, тухайн Солонгос улс дахь эмэгтэйчүүдийн холбоотойгоо хамтран ажиллах, төсөл хэрэгжүүлэх бүхий л үйл ажиллагаан дээр гадаад удалгаа хэрэгжүүлж ажилладаг байгаа. Хамгийн ихний холбооны маань ажилласан хэлийн чандах монголчуудын чуулга уулзалт 15 дахь чуулга уулзалт Польшст болсон. Энэ чуулга уулзалт маань дэд тэргүүн маань бас нэр бүхий тэргүүлэгчтэйгээ оролцоод ирсэн. Удахгүй Швейцарландд олон улсын эмэгтэйчүүдийн дээд чуулган болох гэж байна. 9 сар талх дээр Азийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн чуулга уулзалт ингээд тус болно. Тэгэхээр Солонгос улсад амьдарч байгаа нийт эмэгтэйчүүд маань гадаад харилцаа гадаадад олон улсад болж байгаа үйл ажиллагаануудтай холбож өгөх, тэднэрээс мэдээлэл авах, оролцох энэ бүх нийгмийн этгээгийг нь бас сайжруулахаар ажиллаж байна. Та бүхэнд баярлалаа. Сайн байцгаана уу? Телевиз үзэн суугаа үзэгч та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. Монголын Эмэгтэйчүүдийн Холбооны бүгд найрамдах Солонгос улс дахь төлөлөгчийн газрын хэвлэл мэдээллийн хариуцсан ажилдаг тэргүүлэгч өнөр жаргал байна. Монголын Эмэгтэйчүүдийн Холбооны бүгд найрамдах Солонгос улс дахь төлөлөгчийн газар байгуулагдаад удаагүй байна. Ерөнхийдөө манай холбоо бол Монгол эмэгтэйчүүдийнхаа бүх энд ажиллаж амьдарч, сурч, мөн Солонгос иргэдтэй гэр бүл болсон эмэгтэйчүүдийн маань эрхийг хамгаалах, тэдний үр хүүхдийн хэлний бэрхшээл болоод боловсрол тэдэнд тулгарч байгаа хууль эрх зүйн асуудлууд болоод олон асуудлуудыг шийдэхийн төлөө, тэдний эрхийн төлөө мөн хүчирхийллийн эсрэг маш олон асуудлуудыг хүмүүнлэгийн ажлуудыг хийхин тулд энэхүү Монгол эмэгтэйчүүд маань хүчээ нэгтгэн энэхүү холбоог нийлж зохион байгуулж гарч ирсэн байгаа. Тэгэхээр бид байгуулагдсанаас хойш бол маш олон ажлуудыг хийцгээсэн ээж нар эмэгтэйчүүд маань нийлээд олон сайхан үйл ажиллагаануудыг зохион байгуулсан байгаа. За ерөнхийдөө хэвлэл мэдээллийн салбар маань юу хийж байна вэ гэхээр мэдээж эрэг
бүх үйл ажиллагаанууд маань хэвлэл мэдээлэлтэй холбоотой эндээс хийж байгаа үйл ажиллагаануудынхаа мэдээллүүдийг Монгол руугаа дамжуулж байна. Дээрээс нь Монголын эмэгтэйчүүд сэтгүүлийг Монголд байгаа Монголын эмэгтэйчүүдийн холбоо маань гаргаж байгаа. Тэгэхээр энэхүү сэтгүүл маань бас бүгд найрамдах Солонгос улсад байгаа Монгол эмэгтэйчүүд маань бидэнтэй холбогдоод бас энэхүү сэтгүүлээ захиалах, унших бүрэн боломж нээгдсэн байгаа. Та бүхэн бас Монголын эмэгтэйчүүд сэтгүүлээ бас биднээр дамжуулж захиалан унших боломжтой байгаамаа. Тэгэхээр та бүхэн энэхүү Монголын эмэгтэйчүүд сэтгүүлийг бүгд найрамдах Солонгос улс дахь Монголын эмэгтэйчүүдийн холбооны төлөлөгчийн газраар дамжуулаад бас захиалан уншаарай. Бидний Facebook хаягаар бас ороод холбогдоорой. Монголын эмэгтэйчүүдийн холбооны бүгд найрамдах Солонгос улс дахь төлөөлөгчийн газар гэсэн хаягаар бас та бүхэн ороорой. Бидний бас дэлгэрэнгүй танилцуулгууд бас брошюрууд маань гарсан байгаа. Та бүхэн танилцах бүрэн боломжтой байгаа шүү. Тэгээд та бүхэн бидэнтэй хамтарч ажиллаарай. Хэрвээ бас нэвтрүүлэг болоод мэдээлэл солилцохыг хүсэх юм бол Монгол руу бас мэдээлэл дамжуулахыг хүсвэл бидэнтэй хамтарч ажиллахыг хүсэх юм бол бидний үүд хаалга болоод манай студ маань бас та бүхний өмнө нээлттэй байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Ингээд Монголын эмэгтэйчүүдийн холбооны бүгд найрамдах Солонгос улс дахь төлөөлөгчийн газартай хамтран ажиллаарай гэж та бүхнийг Монгол эмэгтэйчүүдийг уриалж байна. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг гэрэл чулууны бүртээ үжин гэдэг Монголын Эмэгтэйчүүдийн Холбооны бүгд найрамдах Солонгос улс дахь төлөөлөгчийн газрын боловсрол сургалт хариуцсан тэргүүлэгчээр ажиллаж байна. Миний хувьд Солонгос улсад ирээд 7 жил болж байгаа. За одоо хамгийн сүүлийн 2 жилийн ажлын туршлага маань бага насны хүүхдүүдтэй ажилладаг SD Unitas боловсролын байгууллагын харьяа Kids School гэсэн боловсролын төв байгаа. Уг төвдөө Монголоос дөнгөж ирж байгаа бага насны хүүхдүүдийг Солонгос бага сургууль болон дунд сургуульд элсэн ороход юун дээр бэлтгэх хөв, эцэг эхчүүд маань юун дээр анхаарах хөв, за мөн Солонгос хэлний цагаан толгоогоос эхлүүлээд хос хэлний хичээлийг хэрхэн авах боломжийг бид нар бас судлаад уг төв дээрээ хэрэгжүүлдэг байгаа. За одоогийн байдлаар манай төв дээр 7 монгол ажилтан ажиллаж байна. Эмэгтэйчүүдийн холбооны холбоотойгоо бид нар хамтраад Солонгос улсад ирж сууршиж байгаа. Оюутны гэр бүл мөн гэрээ талбан ажилчдын гэр бүлийн хүүхдүүдэд бага боловсролыг олгох тал дээр ерөөхдөө анхаарч ажиллаж байгаа юм. За 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Эцэг эхэд зориулсан зөвлөгөө, за бага насны хүүхдүүдэд зориулсан хичээл, мөн гэр сургалт буюу гэрээр нь очиж хичээл зөвлөгөө хийж байгаа. За тэгээд бүгд найрамдах Солонгос улсад маш олон төрлийн бас байгууллага байдаг. Монголын Эмэгтэйчүүдийн Холбооны бүгд найрамдах Солонгос улс дахь төлөөлөгчийн газраараа дамжуулан бид Монгол улсаас ирж байгаа бага насны хүүхдүүдтэй гэр бүл, эцэг эхчүүд хүүхдүүдтэй онцлогоо, сорил, зөвлөгөө, сургалтуудыг цаашдаа цаг алдалгүй хүргэж байх болно. За мөн бид нар бага насны хүүхдүүдтэй холбоотой судалгаануудыг эхэлсэн байгаа. Солонгост байгаа иргэд болон бусад төрийн бас байгууллагууд, албан компаниудтайгаа бид хамтарч ажиллахдаа татаа холн бидний үйл ажиллагааг цаашид дэмжиж ажиллахыг хүсэж байна. Баярлалаа. Бүгд найрамдах Солонгос улс Сөүл хот дахь олон улсын мөнгөн гуйвуулгын үйлчилгээний Vremit компани Жиблүсо Абран Манглаба Тижао Намасте ямар олон орноор ямар олон хэлээр хэлснийг та бүхэн бүгд харсан ийм олон орн руу олон улсын мөнгөн гуйвуулгын үйлчилгээг нэвтрүүлдэг юм байна. Непал, Вьетнам, Камбож, Индонез, Монгол, Мянмар. Энэ олон улсын мөнгөн гуйвуулгын үйлчилгээний Vremit компани монголчуудад энэ үйлчилгээг дөнгөж сая нэвтрүүлж эхлэв. Энэ үйлчилгээний учир зорилго нь ямар учиртай гэвэл та бүхэн гар утсан дээрээ Vremit аппликейшнийг суулгах учиртай. Энэ Vremit аппликейшнийг суулгаснаар монголчуудад өөрсдийнхөө хөл хөтөлбөрийнхөө үн цэнийг үр шимийг арга гэрлүүгээ Монгол руугаа илгээх гэж цаг алдах шаардлага болж байна. Түндээ юм уу эсвэл аль нэг таньдаг хүмүүсээ гуугаад нөгөө мөнгөө явуулаад араас нь мөнгө маань очсон болов уу тэрийг ямар нэгэн зовлон байхгүйгээр та ажлынхаа завсраар гэртээ сууж байгаа нэг бол ажлынхаа завсралгаанаар Vremit аппликейшн руу ороод нөгөө мөнгөө шилжүүлээ. Таны илгээс мөнгө хичнээн байхаас хувь хэмжээнээс шалтгааллахгүйгээр 5 минутын дараа таны мөнгө таны хайртай хүмүүстэй яваад очичноо л гэсэн. Энэ бол ерөөсөө хамгийн хэлбэр бөгөөд хамгийн сүүлийн дэвшилтэд технологи хэсэглээд Vremit компани монголчуудад ийм бололцоог олгож байгаа. Vremit аппликейшнийг суулгаад та бүхэн санаамар сэтгэл тайван байж болно. Тэгээд
Vremit компани энэ үйлчилгээнд хамрагдсанаар та бүхэн бас нэг дахин онцгой сайхан урамшууллыг олгож байгаа. Эх оронлуугаан нисэх хоёр талын тийзний үн за тодорхой хэмжээгээр үйлчилгээний салбаруудаар үйлчлүүлэх карт 10 хүн, 3 хүн гэрчлэг ийм олон бололцоонуудыг боломжуудыг монголчууд олгож байгаа юм байна. Хамгийн гол нь хизээж тэр хөлс хүч хөдөлмөрөнд туслуулж олсон мөнгөнийхөө араас санаа зовох хэрэггүй. Та ерөөсөл нэг товч дарлаа, аппликейшн руугаа орлоо, нэг товч дарлаа. Таны тэр ажлын хөлс үр шим Монголдон хайртай хүмүүстэй очих болно. Vremit компани бас тээвэр нэвтрүүлгийн хамтран ажиллаж та бүхэндээ баярлалаа. Бүгд найрамдах Солонгос улсын харилцаа холбооны тэргүүлэгч KT Group-ийн охин компани VP болон Монгол улсын шилдэг арилжааны банк Бодлоо хөгжлийн банктай хамтран мөнгөн гуйвуулгын цоо шинэ үйлчлэгийг та бүхэнд танилцуулж байна. Та ажлын 5 өдөр банкны салбаруудаар очиж чадахгүй байгаа бол за мөн хэлний бэрхшээлээс болон цагуугийн үйлчлэг авах боломжгүй бол за хувь хүн гүйж шилжүүлэг хийх гэж байгаа бол энэхүү асуудлыг шинээр шийдэж өгч байна. Гадаад шилжүүлэхийн дамжуулагч болон хүлээн авагч банкны ямар нэгэн шимтгэлгүйгээр мөнгөн дүнгээс үл хамааран та бүхэн 5 минутын дотор өссөн мөнгөө Монгол руугаа явуулах боломжтой. Та энэхүү аппликейшнийг гар утсандаа татаж авснаар гишүүнээр илсэн за хамгийн ихний гүйлгээ ямар нэгэн шимтгэлгүйгээр хийх боломжтой юм аа. Vremit үйлчилгээний хамт олон та бүхэндээ зориулан урамшуулалт азтай шалгуулах хугацааг зарласан. Та өөрийн эх орон руугаа зорчих хоёр талын билетийг өнгөө хожих хэрэгтэй. За мөн 24 цагийн дэлгүүр болон супермаркетуудаар үйлчлүүлэх бэлгийн карт эзэн болох боломжтой юм аа. Vremit үйлчилгээтэй хамт байдаг харилцагч та бүхэндээ баярлалаа. नमस्ते Vremit-को तर्फबाट Vremit चाहिँ सस्तो छरिदो र भरपर्दो रेमिटेन्स कम्पनी हो। घरै बसी बसी पनि आफ्नो परिवारलाई सजिलैसँग पैसा पठाउन सक्नुहुने एकमात्र रेमिटेन्स Vremit हो। नेपालको कुनै पनि ब्याङ्कमा सजिलैसँग पैसा पठाइन सकिने Vremit-लाई सम्झिनुहोस्। Vremit डाउनलोड गर्नुहोस् र मौकाको फाइदा उठाउनुहोस्। धन्यवाद। Солонгос улсын бүх хотод салбартай Nice Mongolia Cargo автомашин, сэлбэг хэрэгсэл, агаарын болон газрын ачааг тухайн байршлаас нь хүлээн авч Монгол улс руу найдвартай төргөн шуурхай тээвэрлэж үйлчилнэ. Nice Mongolia Cargo танд баярлалаа. Nice Mongolia World компани 2009 онд анх 2 хүний бүрэлдэхүүнтэй үүсч өгчээсэн 9 оны 7 сарын 7-нд. Тэгээ одоо энэ жил одоо 10 дахь жилдээ 10 дахь жилийн нүрийг үзэж байна. Тэгээ 10 жилийн хугацаанд бол асар их зүйлийг бүтээлээ, нэлийн амжилттай явлаа. Тэгээ одоо 40 хүний бүрэлдэхүүнтэй одоо баг хамт болон өргөцсөн байгаа. Тэгээ одоо анх карго шууд илгээмжээр эхэлсэн бол одоо манай олон улсын тээвэр жууч болон өгцсөн байгаа. Тэгээ агаар газрын илгээмж шууд илгээмж. Тэгээ энэ жил бол бас аюул их амжилттай, маш сайн амжилттай явж байгаа. Тэгээд бид нэр манай хамт олондан Монгол залуусаар бүрдсэн бас солонгос ажилч бас байгаа. Тэгээ одоо энэ жилийн 7 сарын 7 одоо 10 жилийн аваа хийх байж байна да. Одоо манайх бол өрөөсөн яг бүх зөвшөөрлөө хоёр улсын одоо Монгол тал, солонгос талынхаа бүх зөвшөөрлийг авцсан. Бүх юм нь аль бие осны тий. Тэгээд одоо Монгол сайхан ажилтай багаан бүрд болсон. Таваа тал нь тий. Шууд илгээмж тээвэр жууч хоёр нэг хослууд ажилладаг. 10-аад орн руу явж байгаа. Одоо Сауд, Африкийн орнууд байна. Дундад Азийн орнууд байна. Тий одоо Филиппин, одоо Камбож, Вьетнамч тий. Тэгээд Авсан Австралийн PGR хүртэл явсан байна. Тэний солонгос бизнес хийчихэд хууль ёсны бүх юм хууль ёсны хийж чад ямар нэгэн дарамтшилт байхгүй.
байдгүй. Nice Mongolia Cargo-ноос залгаж байна. Танд Солонгосоос газрын илгэмж ирсэн байна. Таны ачааны код нь KH586. Манайх баян бүрдэд барилтаа 6 цаг хүртэл ажиллана. Бидээд каргоо аваарай та. За. Солонгос улсын бүх хотод салбартай Nice Mongolia Cargo автомашин, сэлбэг хэрэгсэл, агаарын болон газрын ачааг тухайн байршлаас нь хүлээн авч Монгол улс руу найдвартай төргөн шуурхай тээвэрлэж үйлчилнэ. Nice Mongolia Cargo танд баярлалаа.